асуудлыг нийслэлийн автозамын газар нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний газартай хамтран хүсэлтийг гаргаад байгаа. Гэхдээ цагаан хаалгыг буулгах уу, эс буулгах уу гэдгээ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар шийдэх ёстой ч одоогоор буулгах уу, шилжүүлэх үү гэдгээ хотын удирдлагууд шийдэж байна. Улаанбаатар хотын үх түүхийг харуулсан гэж болох нисгийн цагаан хаалгыг нураах асуулын нийслэлийн удирдлагууд ярьж эхэлсэн. Учир нь цагаан хаалгыг дан автозам барих ажлыг эхлүүлээд байгаа юм. Одоо хуучин байгаа автозам нь цагаан хаалгын дагуу дайруулан гарсан тул өргөдгөх ямар ч боломжгүй байгаа юм аа. Тиймээс цагаан хаалгыг нураах эсвэл нүүлгэн шилжүүлэх гэсэн хоёр аргаар асуулыг шийдэх гарц үүссэн ч өнөөдрийг хүртэл хэрхэн шийдэх учраа хотын удирдлагууд олохгүй сууна. Уг нь болоод энэ цагаан хаалга бол тэр олон улсын нисэх хонгосны буудлын наад даамаа хаалгалах. Зургаараа бол энэ хаалга буух хэвээр энэ овгор хэсэг ухах хэвээр. За урд дуурын тойруулыгээд бид нар нэг хэсэг ингээд өргөн ухаа ийцсэн байж байгаа. Тэгэхээр хэрвээ хаалга бий гэвэл ухаан одоо загвар дизайны үүдлээ ийм муухай юм үлдэх гээд байгаа. Тэгэхээр ямар ч байсан одоо зургаан буулгаж өгөөч гэсэн асуулт. Иргэдийн хүрээнд даагуур нэг зам яваад ингээд нэг ийм хачил юм байна. 50 орчим жилийн түүхтэй цагаан хаалгыг нураач чухал нисэх орчмын бахархал үүхтөх устгад хүрнэ. Харин хотын шинэ бүтээн байгуулалт нэрэдлэр нийслэл хотынхон түүхийг үгүй хийх үү? Эсвэл нүүлгийн шилжүүлж өөр газар байгуулах уу гэдэг байр суурин дээр хотын удирдлагууд гацчих чад байгаа. Хэрвээ нүүлгийн шилжүүлэхээр бол Төв аймаг руу салдаг замд байрлуулах гарц байгаа ч цагаан хаалгын билэгдэл нь өөрөө нисэх хонгосноос буусан гадаа дотоодын жуулчд болон иргэдийг анхлан хүлэн авдаг гэдэг утгаа алдах гээд байгаа юм аа. Нөгөө талаар цагаан нураалаа гэхэд одоо байгаа суурин дээр нь дахин барих ямар ч боломжгүй юм байна. Энэ өдөрт ариун туяа уран хас мэдээллээ.